сайн байцгаана уу? Заяа байна. Лав гаргийн мэд өнөөдрийн бичлэгийг бичиж байна. Өнөөдөр оруулна гэж заавал лав гаргийн мэд гэлчээ. Дараагийн лав гарагт оролцох байх үү? Ари уу айгүй идэхгүй байгаад байгаа. Би ер нь дайж байгаа жоох идэхгүй болчихсон. Тэрнээс болоод ютубер гэж хэлчих хэцүү. Ютубер гэд хэлчих хэцүү болчиход байгаа байхгүй юу? За тэгээд өөрийгөө жоохон пүүшлэхийн тулд нэг юм одоо ютубер чи ихэвчлэн 7 бит нэг удаа апплод хийдэг швэ тий. Тэр өдрөөс хонгоё гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр би random weekday гэдэг. Weekday гэхэр чинь ихтэй ажилтны өдрүүд болчиход юм болоо. За яах хайгаад үзье. Random week generator. Random day of the week generator нэг болж байгаа байхгүй. За энэ дэр generate хийгээд гарч ирсэн өдрүүд дээр дандаа апплод хиймэгээ хэлчил бодлоо авч юм болоо. За яаж гэсэн үзье. Тиа Sunday гэж гарч ирлээ. За тэгэхээр Sunday юу нь бол айгүй зүгээр өдөр байна. Хагас өдөр эдитлээд ч юм уу те. Хэрвээ эдитл ихтэй байх юм бол хагас өдрөө хийгээд эсвэл бүтэн сайндаа амарч авах үедээ хийчихэл айгүй зүгээр юм. Тэг гих мэдчлэн заавал нэг амар санаа зовж яг ямар юм хийх үү? Ингүүл зүгээр юм болоо гэж бодохгүйгээр хамгийн гол нь юм тууштай их нэг зүгээр юм шүү. Бэгайн тэм учраас одоо хичээний өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би хальт glow up гэж үзэж байгаа. Нүүр маа будаж ус мөсөө янзлахаа нэг айгүй багцсан байгаа би. Тэгээ бичлэгт зориулаад гарах марх ажил бол байхгүй. Гэтэ бичлэгтээ зориулаад glow up гэж бодлоо. Одоо эндээсээ тэгээд хэрхэн өөрчлөгдөх нь харцгаая. Чадлаараа өөрчлөхийг боддоо. Я glow up хийх гээд байгаагийнхаа эхний хэсэгт үсээ угаалаа. Одоо маск тавина. Маск энэ төр тавьж яаж нүрэ бодохгүй бол бодог модог шингэлээ байсан шүү. Гэтэл нэрэ 25 гараад хүний арьс яг 25 даа биш ч байж магадгүй. Гэтэ 25 миний бодлоор бол яг 25 байгаад байхгүй. 25-аас өмнө барыг шоуд чирж хагаад оройд бодогтойгоо унтсан ч гэсэн цэвэрлээл нүүрэн дээр юуч гарахгүй буудсан ч гэсэн айгүй гоё шингэдэг гоё болдог байсан чаа. Одоо бол нилээл сайн арчилж аргадчихжээ. Нэг өмнөх өдөр нь аргадчихжээ. Нэг юм айтайхан буддаг болсон юм шиг санагдаад байгаа шүү дээ. За маска тавиад арсан аргадцсан, үсээ угацсан. Одоо нүүр будалтаа эхлэе. Арт нүрэ будаагүй. Би нүрэ будахтаа нэг их олон степ ашиглалтгүй гэхдээ ер нь юу яачвал бодлогийн курс суучлаас айгүй тэ зүг нүрэ бод сурах юм шиг байна тий. Нүрэ нэг боддгоо болохоор тэ ямар тач праймер тавиад та крем бол ерөөхдөө юм. Тийм амар өө бол дарддаггүй. Амар өө дарддаг бол жоохон юм хорь арсан димийн санагдаад тий. Нөө кейки болно гэдэг шүү дээ. Оварсан, хатсан ч юм шиг юм болчиход байдаг шүү дээ. Тийм болохоор хэсгээл болоо. За next step би жоохон паудер хөнгөн тань их тавьчих юм бол би бас хорь арстаа болохоор нөө кейки оварсан хорь харагдахгүй байдаг. Яг тэгээд next step сүүдрээ тавина. За дараагийн зүйл бол нүд. За тэгээд миний эхний хэлэнд сонгож байгаа base өнгө нь болохоор юм purple color. Purple гэхүү юм уу юу гэдэг лээ? Арай бүтгэхний орцсон байна. За тэгээд нүднийхээ доогуур баг зэрэг. За дараа нь болохоор би энэ арай ойролцоо шийдэг юм уу? Бас purple dew яг after юм баг зэрэг саатай өнгийг сонглоо. За нүлэн dark бодсон. Одоо дээрэс нь дахиад жоохон хаарнг оруулаа.
Тийм, одоо хамгийн асуудалтай зүйл чинь eyeliner. Аа, би ингээд давхраа байдггүй байжгаад наасаараа давхраатай болсон. Гэтэл ингээд нэг давхраа наагаад хавчих нэрс жоохон өнжчтэй мэлэн штэ. Тэгэхээр одоо би жоохон хоёр өөр нүдтэй. Энэ нь энэ нууц давхраатай нүдтэй баг нууц давхраагүй. Тэгээд арсан багч зэрэг унжилттай ч юм уу те зөвхөн арс тийм болохоор охтууд чингэл харж байгаа л ингээ будаж болдгоо заавал их татчих байгаа бууддаг. Тэгээд саяхан нэг юм шинэ фолмастер юм авсан. Одоо л сайн нэг үеиг нь харчээ. Алаан болчих энэ хоёрыхоо төсөглөж жоох тэнцвэллээ. Нүд барал болоо. Одоо сармасаа буудаад дэрвэлгэд буудаад. Тэг юм сармас зэрэглэгчээс амар айд юм аа. Жохон бахтай айгүй хөлхийн хэрглэж агаад сармасаа амар олног аваачлаа. Тэгээд чамаатай болсон байгаа. За сармас мөнхөөрхөө чадлаараа л дэрвэлээ. За жоохон хайлайтер яваад. За тэгээд хөмсгөө би юусоо будахгүй, будагч байхгүй. Хэлбэржүүлэгч авсан мэстэй байсан ч ойр будахгүй асараад нөгөөдхөө олохооч байсан. Тэгэхээр өнөөдөртөө байгаа юм ашиглаад зүгээр хэлбэрийн л янзлчээ. Жоохон самамчхаар арай нэг учиртай болчдаг. Гэл бол. Яг бараг болцсон. Ингээ нүүрний хувьд бол final part бол урал. Тэр нүдээ ийм амар тод бодцсон юм чи. Бүдэг хэн юм? Тинт төрчихжээ. Тинт айгу хэрэгэлдэг. Ийм солонгос октод шиг. Өрөөдийнхөө доторхыг бодоод. Гэтэ энэ нүд бодлттайгаа жоохон цогцохгүй байгаад байна тий. Өөр баг уруулын бодлыг алгаа. Одоо энийг бодчих бүр амар болчихд юм болов. Яа нэг улаан ягаан жоохон хөлс хийгээд мэрхүүл боллоо. Одоо өсөө янзлаад хуцаа салаад тэгээд glow up. За айгүй чухал зүйл хамгийн сүүлд нь саналаа. Одоо энэ нэг саар линз байгаад байгаа. Өнөөдөр баг glow up гэхээс илүү баг bad girl нүүр бодол хийчих шиг боллоо. Тэгээ лид зүч хамаагүй амир том арай өөр нүдтэй олчдаг. Одоо үсээ янзлаад. Үсээ би зүгээр жоох энэ долгион оруулах маягтай л янзлчихъя гэж бодож байна. За ус ерөнхийдөө ингэж сулуутар ороогдсон юм байна. За ингээ өнөөдрийн бодолд ус засал ерөнхийдөө ингэ болчлоо. Цэцэгтэй цамцаа гаргаад өмсчлөө. Цэцэгтэй бодолко. Ингээ гой бодцсон чи гарах хэвээр ч юм шиг ажилгүй ч гэсэн ямар нэг юм хийх хэвээр юм шиг санагдчихлаа. Зургийг аваад таарах байх та. За тэгээ бэлгтэй хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Цаашдаа юм мейк ап ч юм уу хальт glow up хийж байгаа бичлгүүдийг үзсэх хүсэх юм бол коммент дээр үзмээр байна гэдгийг илэрхийлээрээ. За тэгээ бэлгтэй байсан маш их баярлалаа. Бүтэн сайн өдөр, шинэ бичлэгээрээ уулзъя.